Тэгээ анх би улс төр дорхтой бэлгэсэн эмэгтэй байсан. Аа. Тэгээ анхны сонгуульд орохдоо би ганц бие одоо ганц бие бэлгэсэн ээж хүн байсан. Тэнгүүт ямар дарамжлал ирж ирсэн бай гэхээр тэр нөгөө яг бэлгэсэн эмэгтэйд учирдаг бүх дарамжлал над дээр ирж ирсэн. Тэгээ одоо их мухагаар хэлдэг. Одоо ханиа алдсан эрэгтэй хүнийг бол маш их өрөвддөг. Одоо нийт ард түмэн. А ханиа алдсан эмэгтэй хүнийг бол буруутгадаг. Тэр юм над дээр ирсэн. Тэр бол тэрнтэй харьцуулах юм бол өнөөдөр бол юу ч биш. Миний нөхөр өнөөдөр л амьд мэд байгаа учраас тэр хүн гатаат вэ нөө дотоод вэ нөө юу ч энэ ярьж байгаа юм бол юу ч харин тэр өөрийн бүрөөг байхад онх цомсэд явжгаад өөрийн бүрөөг осолцсон багт нь тэр хүнийг осолцсны фронт хүүхдийн ээжийн хүмүүс юу ч хэлж яхахыг би 20 их настай хөхтөө сонсгол хамгийн хэцүүс. Тэрнтэй харьцуулбал би бол нэг таадгаар гэхдээ иймэрт ойлгох хэрэггүй л дээ. Гэхдээ би тэр талгаацгаа бодохоор уйлдаг. Өөр хүнийг бодоход нэг тэрний хажууд би зэфэг өрөвддөг. Талгаацгаа бол илүү өрөвддөг. Тэгээд зэф бол ийм хэл амд орхон. Угаасаа ойлгомжтой яах гэж Монгол хүнтэй суусан, яах гэж Монгол дэрсэн, яах гэж улс төр хүнтэй суусан л гэж хэлдэм би зэфт. Чиний тухайн хэл ам бол гарч байгаа шүү л гэж хэлдэг. Таны анхны нөхөр бол нисгэгч хүн байсан. Тэгээд одоо онгоцны ослоор өнгөрсөн гэдгийг бол хүмүүс мэдэн л дээ. Гэхдээ танай нутгийнхан арай тэгж мухаагаар хэлээгүй баха. Ер нь зүгээр таны өрсөлдөгчийн зүгээс л тэгж хатуу үг одоо мэдээл чулуудсан уу? Тэр чулуудалт байж л эдгэн. 30 жил одоо сонсож байна. Их баг хэмжээгээр одоо ч байж л эдгэн. Тэрний хажууд бусад бүх дарамжлагч шүү. Тийм учраас би зөвхөн хүмүүсийг зовлон үзсэн, зовж амьдэрсэн хүнийг өрөвдөх нь битээ хэл хамгийн муугар буруудах нь зөвхөн хүнлэг биш учраас би тэрийг сөрөх ёстой гэж боддог. Би тэрийг зөвөр сөрөх ёстой гэж боддог. Тийм учраас би яа тийм төгс биш амьдралтай хүн. Хувь зэн ийм хүн. Яга болтгоо. Би чи эргчлээ тэнийг юм таа шүү дээ. Шамарччих юм байна. Тавчлаа. Зүг зүг тэгэ санаа. За. Талигач хойш та ер нь хичнээн жил ер нь ганцаар одоо хоёр хүүхдэд өсгсөн бай. Талигачсаа хойш нэг хүүхдэдтэй байсан л та. Аа. Тэгээд 7 жил ганцаар явжгаад. Аа. Тэгээд хоёр дахь хүүхдийнхээ авта гэрэлсэн. Аа. Тэгтээ нөх удааг. Аа. Бас л ийм хил амнаас л бас л ийм нөгөө хүний зовлонг ойлгохгүйгээс болоод хоёр сайхан Монгол хүүхдийн авта ханилж үзсэн л дээ. Аа. Тэгээд хов заяа л намайг одоо тэр амьдралыг үргэлжлүүл чадсангүй. Сонголт бол мэдээж хэрэг анхны сонголт шууд анхны хайр анхны сонголт шууд ангийн хүү байсан. Тэг. Хоёр дахь маань гэсэн надтай хамт сургууль сурчсан ангийн залуу л байсан. Тэг нэг сургуульд явахаар л нэг хүн дурлцдаг, ангийнхаа залуу дурлцдаг л ийм л байсан. Тэгэл яг аа дараагийнх бол ялцчихгүй нөгөө нэг хов зааны ирэхэр хоёрын хоёр дагавар хөвгттэй хүнд цайгаа ууж уух намаг гэдэг хин тоох нь тэр тоох хүнтэй сууя гэжсэн чинь л ийм хүн гараад ирсэн шүү. Тэрнээс биш надад яг санал тавиад намаг тоогоол хоёр хүүхдтэй ч гэсэн чи дайггүй хүн байна гэл ингээл санал тавьжсэн Монгол залуу байдгүй шүү. Тэгээ байхтан голоод гадаад хүнтэй суудсан юм ерөөсөө биш шүү. Тэ.